За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр энэ цахим мөрийтэй тоглоомыг хориглох тухай хуулийн төсөл орж ирж байгааг ерөнхийдөө нь зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Цахим мөрийтэй тоглоомноос болоод олон иргэд хохирч байна. За, төрийн байгууллагууд бас хяналт шалгалтаа тавихад бас хүндрэлтэй асуудал үүсэж байна. Монголын эдийн засаг бас энэ төлбөрийн баланс дээр бас ийм асуудал үүсгэхэд байна гэдэг ийм зүйлийг ярьж байгаа юм. Гэхдээ энэ дээр бид нар бас ийм хоёр зүйлийг анхаарч үзмээр байгаа юм л да. За, нэгдүгüрт нь энэ төр ер нь энэ дээр хориглох болвол аливаа зүйлийг хориглох бол амархан л да. Бид нар хүртэл эцэг эхчүүд хүүхэддээ боль гэж хэлэх амархан. Яагаад болих ёстой вэ гэдгийг ойлгож ухааруулах жоохон хэцүү. Тэгэхээр төр ч гэсэн өөрөө бас энэ дээр бас дүгнэлт хийх ёстой гэж ингэж үзэж байгаа юм. Өнөөдрийн энэ засгийн газрын хууль санаачлагчийн оруулж ирж байгаа танилцуулгыг аваад үзэхэд үндсэндээ нийт 75 орчим хувь нь 30-аас 49 насныхан буюу 1990-ээс 2005 оны хооронд боловсрол эзэмшсэн, 10 жилийн ерөнхий боловсрол эзэмшсэн ийм үеийнхэн л энд хамрагдаад байна л да. Тэгээ энэ дээрээс бид нар бас энэ судалгаа хийж үзэх ёстой болов уу гэж ингэж бодож байгаа. Төр өөрсдөө бас энэ өөрсдийгөө бас дүгнж үзэх ёстой болов уу гэж ингэж бодож байгаа. Энэ боловсролынх нь програм болохгүй байгаа мó? Энэ тоглож байгаа хүмүүсийн боловсролын түвшин ер нь ямар байгаа юм? Санхүүгийн боловсрол нь эдгэр хүмүүсийн хувьд бас ямар байгаа юм? Ямар ажил хөдөлмөр эрхэлж байгаа юм? Яагаад хүмүүс энэ мөрөөдөө тоглоомыг хожих ямар ч боломжгүй ийм тоглоомыг тоглоод байгаа юм гэдэг ийм асуудлаар нь бас төр бас ингэж өөр дээрээ дүгнэлт хийж дараа дараагийн энэ асуудлуудыг хаахын тулд бас энэ сургалтын програм гэх мэтчлэн бус зүйлдээ бид нар бас энэ анхаарал тусгаж авч явах нь зөв болов уу гэсэн ийм бодолтой байгаа. Ийм санал бас хэлж байна. За, одоо бол хориглонгуут ингээд хориглохоос аргагүй ингээд хориглонгуут 60-аас 65 орчим хувь нь хяналтанд орно гэж байгаа юм. 35-аас 40 хувийг хянаж чадахгүй гэдэг ийм зүйлийг бас өмнө танилцуулахад бас ярьж исэн. Тэгэхээр Монголд ингээд гүйлгээгийн давтамжтай болоод байвал 20-од эхлэнгуут одоо нөгөө агентүүд чинь гадаадад данс нээгээд Монголоос гадаадынхан тэр агентийн данс руу мөнгө шилжүүлээд нөгөө нэг агентүүд нь Монголд биш гадааддаа гэмт хэрэгтэн болдог. Мөнгө угаасан ийм гадаа өөрийнхөө иргэнийг бас гадагшаага ийм гадаад орны бас гэмт хэрэгтэн болгодог ийм зүйл рүү бас оруулчих вий дээ гэсэн бас ийм болгоомжлол бас надад яваад байгаа юм аа. Энэ дээрээ бас манай энэ төрийн хууль санаачилж орж ирж байгаа энэ засгийн газрын холбогдох одоо түвшний хүмүүс бол анхааралд авах нь зүйтэй гэдэг ийм зүйлийг хэлье. Ингээд энэ чиглэл дээрээ бас олон нийтийг бас энэ соён гэгээрүүлэх, энэ чиглэлийн сургалт мэдээллийг олгох чиглэл дээрээ бид нар бас түлхүү анхаарах хэрэгтэй. За, мөрөөдөө тоглоом гэдэг бол өөрөө бас ингээд онлайн болон офлайн гэсэн ийм хоёр хэлбэртэй. Тэгээ одоо онлайн нь бол ингээд хянах боломжгүй, энэ аль ч улсад хянахад хэцүү гэдэг ийм зүйл ярьж байгаа. А гэтэл офлайн буюу нөгөө ширээ тусгай төхөөрөмжтэй тусгай газар болдог нөгөө казино гэж ярьдаг энэ бол боломжтой. 2022 онд байх засгийн газар яг энэ хөшгийн хөндийн чөлөөт бүс гэдэг агуулгаар энэ казиногийн хуулийг оруулж ирнэ гээд нэлээд бэлдэж исэн. Ингээд сураг тасраад дахиж татж аваад дахиад өөр хувилбараар оруулж ирнэ гээд ингээд алга болчихсон. Ингээ мөрөөдөө цахим одоо цахим мөрөөдөө тоглоомтой холиод энийг бас ингэж алга болгож болохгүй байх л гэж бодож байна л да. 2019 оны та бүхний оруулж ирж байгаа танилцуулган дээр Солонгос улс яг энэ казиногийн шугамар 860 орчим сая долларыг оруулж ирсэн, татварт 251 сая долларыг авсан гээд та бүхний оруулж ирсэн танилцуулган дээр байгаа юм. Тэгээ аялал жуулчлалыг нэмэгдүүлье, эдийн засгийг нэмэгдүүлье, ажлын байрыг нэмэгдүүлье гэж байгаа юм бол бас энэ төр энэ зохицуултаа хийгээд Нэмэлт 1 минут өгье. Офлайн энэ мөрөөдөө тоглоомын асуудал оруулж ирэхгүй мүү гэдэг нэгдүгээр асуулт байна. За, хоёрдугаарт нь энэ бооцоо таавар тоглоомын асуудал, беттинг гэдэг асуудал байгаа. За, онлайныг бол манайх бас хянаж чадахгүй байна гэдэг ийм зүйл ярьж байгаа. Онлайны энэ беттингийн цаана дахиад ингээд нөгөө мөрөөдөө тоглоом чинь яваад байна даа. Ийм учраас хянаж чадахгүй байна гэж. А тэгвэл бодитой болж байгаа яг бооцоо тоглоомуудыг нь бооцоо таавар тоглоомуудыг нь яагаад оруулж болохгүй байгаа юм бэ? Одоо энэ морин уралдаан чинь одоо бага насны хүүхэд унахыг хориглохоор нэлээдгүй нийгмийн тийм асуудал үүсэж байгаа. Насанд хүрсэн хүн морь унадаг ийм асуудал руу орох юм байна. Морин тооруулгын газруудыг цаашдаа хөгжүүлэх, морин уралдаан одоо морин тооруулга маягаар уралдаан хийх, бооцоод уралдаан хийх, за бооцоот хэлбэрээр мэрэгжлийн бокс шиг энэ бөхчүүдийгээ барилдуулах, энэ үндэснийхээ спортуудыг хөгжүүлэх чиглэлээр энэ бооцоо таавар тоглоомыг явуулж болохгүй мүү? За, эцэст нь энэ За, тойргийнх учраас 1 минут нэмж өгье. Баярлалаа. За, баярлалаа. За, дахиад энэ дээр нэг ийм асуудал байгаа маа. Тий. Өнөөдөр яг нийгэм дээр яг ийм өнөөдөр нийгэмд ямар асуудал байна вэ гэвэл яг хөдөө орон нутагт яаж ийм гэхээр нэг хонь дүүрч ирээд хоорондоо тоглодог. Тэгээд моцыг л хожоод явдаг. Хожсон нь моцыг л хожоод явдаг ийм байдал бол байгаа штэ. А энэ цэнгэлдэх хүрээлэн бусд газруудаар бас энэ мөрөөтэй шаар хагалуулаад тоглуулдаг гэх мэтчилэн ийм зүйлүүд байгаад байгаа. Тэгээ энэ хуулийн чинь цаана энэ одоо нийгэмд байгаа энэ зүйлүүдийг бас давхар хорьчихоор зэрэг зүгээр энгийн иргэдийгээ бид нар дахиад гэмт хэрэгтэн болгочих ийм асуудал руу түлхчих юм биш үү гэсэн ийм болгоомжлол байгаа маа. Энэ бүхэн дээр хариулж өгөөч, ээ, баярлалаа. За, Жавхлан сайд хариулъя. За, тийм. За бол шинэ асуултанд хариулъя. За, тэр бид ингээд хорж цагдахаасаа зэрэгцээд бас соён гэгэрүүлэх ёстой гэдэг дээр одоо 100% санал нийлж байна. За, ямар ч байсан ингээд болохгүй байгаа юмнуудыг хориглоод авъя. За, соён гэгэрүүлэх ажлыг одоо бид одоо улс даяараа хийх ёстой. Тийм. За, тэрэн дээр одоо байгаа хуулийн зохицуултууд ч байгаа, нэмж хийх зүйлүүд дээр одоо бүх гишүүд одоо энэ дээр санаачлаад явахад бол нээлттэй гэж ингэж харж байна. За, энэ одоо хуулиар олон зүйлийг одоо хаана. За, тэгэхээр бас дагаад олон юм хаагдчих вий гэд болж байгаа зүйлүүд нь хаагдчих вий гэд болгоомжилж байгаа шиг байна. Цахим орчин руу шилжүүлсэн. За, тэр нь ингээд нэг XBet гэх мэт ийм одоо хууль бус ийм формат руу яваад орчихсон. Энийг л бид одоо хориглож байгаа. За, тэрнээс биш одоо ийм цахимаас гадуур одоо тэр ахуйн хүрээнд явж байгаа тэр одоо нэг хонио дүүрч ирээд тэнд гэр бүлийн хүрээнд энд одоо ийм зүйлүүд рүү бол тэрийг хууль бус гэж ч юм уу тодорхойлоод тэрийг эдийн засаг дээр нь тооцоолж гаргаад ингээд явж байгаа зүйл бол байхгүй л дээ. Тэгэхээр нэгэнт одоо бид харсаар байтал энэ чинь одоо бараг жилдээ энэ чинь хоёр их нэ зөвхөн харж байгаа нь шүү. Банкн дээгүүр гүйж байгаа нь хоёр их нэ төгрөг. За, банкнаас гадуур одоо coin ч гэдэг юм өөр ямар ч одоо хэлбэрээр явд юм бүү мэд. Энээс ч одоо давсан хэлбэрээр ийм одоо далд эдийн засаг үүссэн багт бид нар харсаар байтал одоо өөр нэг зүйлүүдтэй жишж байгаад ингээд давхар одоо юмнууд нь болж байгаа юмнууд нь хоригдчих вий тэргээд ингээд бид нар одоо хойшлуулж болохгүй гэж харж байгаа. Ямар ч байсан хаагаад авъя. За, өөр цаашаагаа одоо шаардлагатай эрүүл орчинд зохицуулттай ийм зүйлүүдийг бол цаашдаа өөр хуулиар зохицуулаад явж болох байхаа гэж ингэж харж байгаа шүү.